Түүхэн дэх хамгийн аимшигтай сэтгэл зүйн туршилт бол. Хөвгүүдэд насан туршид нь чи охин гэж хэлвэл юу болох вэ? Хэрв хүнийг цаглагаан гүйдлээр тарчлаан зовоож, эсвэл туршилтанд орж буй хүнийг амьд харахны толгойг таслахыг шаардвал юу болох вэ? Та бүхэнд түүхэн дэх хамгийн аимшигтай сэтгэл зүйн туршилтуудыг хүргэж байна. 1. Хөвгүүдийг охин шиг өсгөх. 1965-аас 2004 он. Хагалгаа бүтэлгүйтсний улмаас 8 сарда Брюс Ромер хүүгийн бэлэг эрэхтнийг тайрсан байна. Америкийн нэгдсэн улсын Джон Хопкинсийн их сургуулийн сэтгэл судлаач Джон Мони эцэг эхтэн хүүг охин шиг өсгөхийг зөвлөжээ. Тиймээс Брюс цаашдаа Бренда болж амьдэрсэн ба Джон Мони энэ явдлыг ихээхэн сонирхон ажиглаж байсан юм. Эцэг эхний хүүхэддээ үннийг хэлэх хүртэл бүх зүйл харьцангуй сайн байсан ажээ. Болсон явдлын талаар мэдээд Брюс 3 удаа амиа хорлохыг завдсан ч хэвийн амьдралдаа эргэн орох гэж хичээж нэрээ сольж бүр гэрэлсэн байна. Гэсэн хэдий ч энэ бүхэн эмгэнэлтэйгээр төгссөн юм. Эхнэрээсээ салсныхаа дараа тэрээр 38 настайдаа амиа эргүүлсэн байна. 2. Цөхрөлийн үндэс. 1960 он. Доктор Хари Харлоу азар зөвхөн сармагчин дээр л туршилт хийдэг байна. Тэр ээжээс нь үр төлийг аваад бүтэн жил ганцааранг нь байлгадаг байжээ. Эхтэрээ эргэж ирсний дараа үр төлд сэтгцийн ноцтой гажиг илэрсэн байна. Энэ нь ихийн хайр дутагдах ямар үр дүнд хүргэж болохыг харуулсан туршилт байжээ. 3. Арга мөхсдөг. 1966 он. Сэтгэл судлаач Марк Селигман, Стив Мейер нар нохоог 3 бүлэгт хуваажээ. Эхний хийг нь яагаачгүй бөгөөд 2-р бүлгийн нохтыг цахилгаан зохиулсан. Туршилтын явцыг хөшүүрэг дарснаар зогсоож болох байсан ч 3-р нь хамгийн азгүй байв. Хэсэг хугацааны дараа 3-р бүлгийн торыг онгойлгосон боловч нэг ч нохоо хөшүүргийг дарахыг оролдоогүй бөгөөд тэд зовлонг аль хэдийн зайлшгүй байх ёстой зүйл гэж ойлгосон байжээ. 4. Аимшигт туршилт. 1939 он. Айова мужийн их сургуулийн Вендел Джонсон 1939 онд төгсөгч оюутан Мэри Тьодри хамт Дэвинпортоос ирсэн 22 өнчин хүүхдийг 2 бүлэгт хувааж. Нэг бүлэг хүүхдүүдэд тэднийг төгдрөлгүй зүгээр ярддаг гэж хэлсэн бол нөгөө хэсэгт нь ярихтай гацдаг гэж ойлгуулсан байна. Үүний үр дүнд 2-р бүлгийн хүүхдүүдийн олонх нь насан туршдаа ярихтай гацдаг болжээ. 5. Бяцхан Альберт 1920 он. 2 сарын турш 9 сартаа Альбертэд цагаан харах, хөвөн, цагаан сахалтай Санта Клаусын баг болон туулаа харуулж байжээ. Харин дараа нь эмч хүүг цагаан харханд хүрэх тоолонд төмөр зүйл цохиж эхэлсэн байна. Үүний үр дүнд Альберт зөвхөн харах бус, дээр дурдсан бүхий л цагаан зүйлд хүрэхтэй айдастай болсон байжээ. Энэ хүү айдас нь насан туршид нь үлдсэн байна. 6. Ландисийн туршилтууд 1924 он. Миннесотагийн их сургуулийн Карен Ландис 1924 онд нүүрний ховрлыг судалдаг байжээ. Ландис оюутнуудаа хүчтэй сэтгэл хөдлөл өдөөж болох зүйлийг харуулсан ба тэдний нүүрний ховрлыг тэмдэглэн авчээ. Дараа нь Ландис оюутнуудад харахны толгойг таслахыг хүсв. Тэдний ихэнх нь зөвшөөрсөн байна. Нүүрний ховрл дээр ямар нэгэн хэв маягийг олох боломжгүй байсан ч Ландис эрх мэдлийн нөлөөнд ор бүлэг хүн юуг чийг чадвартай болдгийг баталж чадсан юм. 7. Мансууруулах бодисын биед үзүүлэх нөлөөний судалгаа. 1969 он. Эсэг сармагчингуудад янз бүрийн хар тамхиг хэрхэн өөртөө тарихыг заажээ. Кокаин хэрглэсэн сармагчингууд таталт өгч, хийрхэж, амфетамин хэрглэсэн амьтад бүх үсээ зулгаасан бол нэгэн зэрэг кокаин морфиний нөлөөнд автсан сармагчингууд туршилт эхэлснээс хойш 2-7 хоногийн дотор үхсэн байна. 8. Стэнфордын шоронгийн туршилт. 1971 он. Сэтгэл судлаач Филип Зимбардо сэтгэл зүйн тэнхмийн хонголт байдаг дуур амил шоронг бодитоогоор бүтээж сайн дурын оюутнуудыг хоригдлууд харуулуд болгон хувааж. Эхэндээ оюутнууд учраа олохгүй байсан боловч туршилтын 2-р өдөр бүх зүйл байранда орсноор хоригдлуудын бослогыг харуулуд харгас хэрцгий дарав. Аажмаар хяналтын систем маш хатуу болж хоригдлууд жорлонд хүртэл ганцаар байх боломжгүй болжээ. Хоригдлуудыг хэн болохыг асуухад олонх нь дугаараа хэлсэн байна.
хоригдлууд өөрсдийн дүрдээ дасаж, өөрсдийгөө жинхэнэ шоронгийн хоригдол мэтээр мэдэрч эхэлсэн бөгөөд харуулуудын дүр тоглосон оюутнууд хэд хоногийн өмнө сайн найзууд байсан хүмүүсээ үзэн ядаж хараан зүхэж эхэлсэн байна. Туршилтыг 2-7 хоногийн турш төлөвлөсөн байсан боловч ёс зүйн шалтгаанаар хугацаанаас нь өмнө цуцалжээ.